Тэгээд би болохоор Minecraft тоглох гэж бодлоо. Minecraft чигарон дуру хайлт гэж. Юу ээ? Ток го. Ингэж татна шүү. Minecraft ингэж татцгаарэ. Статад ингэр удаа дараалах юм бол татагддаг байгаа старт онлоод гээд одоо энд ингэ тат байгаа. Ингэж ирнэ. Надад л нэг толон байхгүй. Ганц мобайл. Надад л хосол maybe. Но мангас гэж яг англиар зүгээр л мангас гэж. Тэгэхээр миний мобайлын ак. Мастер дүрийн гарантай байх. Энэ шанс нь бол. Дараагийн удаа энэ Minecraft дээр үчингээд тирэг дуусчаад мобайл хөтлөг хийж чадж байна. Тэгэл тайлбар дээр тоглох юм уу гэнаа. Батан за ингээд ирч энэ дээр дараад за уншиж байна. Инстал гэд дикин анти үүтэй энэ чат л яа тэгээд орчлоо дараад орё. За тэгэхээр юм сэт уурсан юм юм сэтэн дүүрчээ энийгаа тэг ингэ дүүргээд за play new тэрди мод тогтоо маа гэлтийн тэрэн. За тэгэхээр тэгвэл энэж байгаа юм хатыг яадаг юм те баг мөнгөс модод очин тэр агуур орно те энэ голоож дээ гоё хатаа түрдээ те энэ байшингаа бари бодсон юм яагаад ээ матта те дийнийс юм шиг модоо авах гэсэн юм бэ. Ой, хэн вэ? Энд. Нот энд тийм ээ. Тэг жоохон том голтой тий. Гоё гэдэг тий. Яг хэдэн байх вэ? Тэг чинь сая тэр хатан дуусан гэдэг. Ингээд энэ ихтэй болох юм. Ийм надад гоо. Ангаж авсаа гаар нэмж авах гэж юм уу таа. Энэ уул нь амдэрч идэх үү? Thank you.
Und ihn eigentlich gezeichnet, den Pommel auch da. Den Dippen gefangen. Und dann sind so dran, jetzt hat die Ball durch den Berg, in Räumen, sie sehen gebudet. Und sie haben ja, liegen. So schön. Dann getauscht wird. Nicht in der Seele, nicht. Hauer noch auf den Blicken. Ich bin nicht so gut. Slap. Oh, bist du nicht geschlappt auf dem Hölzchen, du? Oh, jo, nach 15 Minuten, dachte mal, oh, man dachte, oh, da geht nicht hin. Ich weiß nicht, ob ich die Worte noch freuen werde. Ich bin nicht so enttäuscht.
санаад юу энэ дээр гарчдаг тий. Айгаа том юм байна. Тэр байгаа. Энэ гад жоохон баг. А тэгсэн ч том байгаа юм. Хэд хэдтэй тоглох юм. Тэгээд дэмжлэж болох юм.